Нийслэлийн удирдах ажилтнуудын шуурхай зөвлөгөн өнөөдөр боллоо. Энэ үеэр нийслэлд хийж хэрэгжүүлж байгаа ажлын талаар мэдээлэл өгсөн байна. Хотын дарга гудамж талбайн хог хаягдлыг цэвэрлэх, тээвэрлэлтийг эрчимжүүлж ажиллахыг үүрэг болгочээ. Өнгөрсөн удаагийн зөвлөгөөнөөр 10 чиглэлээр үүрэг даалгавар өгснөөс биелэлт 88.3% байгаа юм байна. Тодорхойлбол COVID-19 халдварын цар тахалтыг бууруулах арга хэмжээг эрчимжүүлж, хэрэгжилтэд хяналт тавьж, нэгдсэн удирдлагаар хангаж, аж ахуйн нэгжүүдтэй байгуулсан хариуцлагын гэрээний хэрэгжилтэнд хяналт тавьж ажиллах үүрэг өгсөн байна. Хариуцлагын гэрээг 658 ресторан, 75 бар, 89 кафе, 45 кофе шоп, 370 цайны газар, 34 амралтын газар, жуулчны бааз, 3 саун, 57 усан бассейн, фитнес бэлтэржүүлэх төв, 45 цахим тоглоомын газар, нийт 1391 газартай байгуулсан байна. Нийслэлийн 9 дүүргийн 171 хороонд 1723 албан хаагч эдгээр байгууллагад 2 ээлжир хяналт шалгалт хийж, хэрэгжилтэд хяналт тавьж ажилласан гинэ. Үүрэг даалгавар өгнө. За, нэгдүгээрт энэ COVID-19 сар тахлын халдварыг бууруулах арга хэмжээг эрчимжүүлж хэрэгжилтний хяналт тавьж, за, нэгдсэн удирдлагаар хангаж аж ахуй нэгжүүдтэй байгуулсан хариуцлагын гэрээ болон байгууллагын аж ахуй нэгж үйл ажиллагаа эрхэлсэн эсгэд тогтмол хяналт тавьж ажиллах, энийг эрчимжүүлж ажиллах, COVID-19 коронавирус сар тахлыг бууруулах арга хэмжээг эрчимжүүлж чиглэлээр батлагдсан төлөвлөгөөний хэрэгжилтийг сайтар хангаж хяналт тавьж ажиллах шаардлагатай байна. Энэ дээр бол захирагчийн ажлын албад дүүргийн эсвэл дарганаар нийслэлийн эрүүл мэндийн газар, нийслэлийн онцгой байдлын газар, нийслэлийн мэрэгжлийн хяналтын газар, нийслэлийн цагдаагийн удирдах газар, нийслэлийн аж ахуйчлалын газар, спорт хороо, бусад байгууллагууд энд бол бас өргөн бүрэлдэхүүнээр орж одоо бас хяналтаа өндөржүүлж одоо ажиллах ёстой. 2021 онд нийслэлийн замын сангийн хөрөнгөөр 8 автозамд борооны ус зайлуулах далд шугам барих ажил хийгдэх юм байна. Мөн нийт эзэмшлийн гудамж, зам талбайн гэрэлтүүлгийн шон, цахилгаан хангамжийн агаарын шугамын тулгуур шонгуудаас үндсэн цахилгааны болон кабель утаснуудыг цэгцлэх, инженерийн шугам сүлжээний хулгийн тагны бүрэн байдал, ашиглалт хамгаалалтыг сайжруулах ажлын хүрээнд нийт 1259 ажил хийсэн юм байна. Хөрөнгө оруулалтаар хийгдэж байгаа барилга байгууламж, автозам болон инженерийн шугам сүлжээний одоо засвар шинжилгээний ажлыг хугацаанд чанартай гүйцэтгэх, за, захиалагчийн хяналтыг сайтар тавьж одоо бас ажиллах энэ зайлшгүй шаардлагатай байгаа. За, энэ үерийн даланд сувг ус зайлуулах, шугам сүлжээний цэвэрлэгээ хийх, үерийн далан сувгийг зориулалтын бусаар нь өөрчлөсөн зөрчлийг арилгуулах, үер усны авилаас урдсан сэргийлэх ажлуудаа тогтмол зохион байгуулж хяналт тавьж ажиллах одоо шаардлагатай байна. Дээрээс нь нэмээд орон сууцны хороол болон гэр хорооллын гудамж талбайн хог хаягдлыг цэвэрлэх, тээвэрлэлтийн ажлуудыг эрчимжүүлэх одоо зайлшгүй шаардлагатай байгаа. За, хот төвчлэлтийн газрын хамт олондоо бас баярлж байгаагаа хэлье. Зөвлөгжүүлэлтийн ажил цаа явж байна. Үнэхээр одоо бас нэг 2 сарын өмнөх нөхцөл байдал, 2 сарын дараах нөхцөл байдлууд бол 99 шал өөр одоо ийм өнгө зүсийг нэмсэн арга хэмжээ одоо болж байгаа. Нийслэлийн 2021-ос 22 оны үйлчлэлийн бэлтгэл ажлын хүрээнд энэ барилга байгууламж болон автозамын газрын замын засварын шинчилгээ ажил байна. За, инженерийн шугам сүлжээний засвар шинчилгээ ажлууд байна. Нийтийн эзэмшлийн гудамж талбайн тогтмол цэцэрлэгжлийн одоо ажлууд байна. За, орон сууцны хороолын дээврийн засвар болон цахилгаан шатны засвар үйлчлэгээний бас ажлууд байна. Гэр хорооллын гудамжны гэрэл цахилгаан болон далан сувгийн зэрэг ажлуудыг график хугацаанд нь дуусгаж гүйцэтгэлийг тогтмол тавьж хяналтыг өндөржүүлж эрчимжүүлж ажиллахыг одоо бас үүрэг даалгавар болгож байна. Түүнчлэн үерийн далан сувг ус зайлуулах шугам сүлжээний цэвэрлэгээ хийх, үерийн далан сувгийг зориулалтын бусаар өөрчилсөн зөрчлийг арилгуулах, үер усны аюулаас урдчлан сэргийлэх ажлуудаа тогтмол зохион байгуулж хяналт тавьж ажиллахыг даалгасан юм. Орон сууцны хороолол болон гэр хороолол гудамж талбайн хог хаягдлыг цэвэрлэх, тээвэрлэлтийн ажлуудыг эрчимжүүлж ажиллахыг үүрэг болголоо.